Манай сурвалжлах хэсэг томилолтоос ирлээ. Тэд энэ удаад малчтад тулгамдж байгаа асуултуудыг сурвалжллаа. 1980-аад оны үед хөдөө орон нутагт ажиллаж байсан анхнуудын ихэнх нь тэтгэврээ тогтоолгож чадахгүй шүүх рүү буцаагддаг. Учир нь тухайн үед ажиллаж байсан аж ахуйн нэгжүүд дампуурч архивын материал нь устж үгүй болсон байна. Үүнээс болж олон ахмад хохирч байгаа юм а. Малчтын тэтгэврийн насыг 5 жилээр наашлуулсан учраас мягмар сүрэн тэтгэвртэй гарах хугацаа болжээ. Гэтэл ажилласан жил нь хүрдгүй. Тэр 1985-аас 95 он хүртэл хар хорийн суманд сургуулийн мал малж байсан. Гэвч түүнийг батлах бичиг баримт байдгүй. Аймгийнхаа архивыг шүүлгээд олдохгүй болохоор нь улсын архивын ерөнхий газар тандсан боловч мөн л гарч ирээгүй байна. 85-аас 95 он гэхэд бараг 10 жилийн одоо хөтөлбөрийн тэнгийн шүүлгсэн байна шүү дээ. Тийгсээ. Тэгээд ингээд гарч ирэхгүй одоо ингээд ганцхан жилийн юу гарч ирсэн байна. 10 жилээс ганцхан жил гарч ирсэн. Тийм байна. Тэгээд ийм л юм даа. Тэнгийн дэвтэр нэг мангалын одоо тэмдэгч байна уу? Оо байхгүй байхгүй. Мегамар сүрэн одоо аргагүй юу хамт ажиллаж байсан хүмүүсээ мөн залуудаа авч байсан шагнал урамшуулал гэрэл зургийг авч шүүхэд танднаа. Хэрвээ шүүх ажиллаж байсан нь үнэн гэдгийг тогтоовол тэтгэвртэй гарна. Харин шүүх нотлох баримт хангалтгүй байх гэж үзвэл яах вэ? Энэ мэт олон хүн тэтгэврээ тогтоохын тулд архивын газар сум дундын шүүхийн хаалгыг татаж цаг хугацаа алддаг байна. Өөрөн бол 81-ээс 84 онд цэрэгч явж ирэл цэрэгээс ирэл сангийн аж ахуйд малчнаар ажилласан байдаг. За нас нь бол одоо ингээд 55 нас хүрсэн. За малчнаар тэтгэвртэй орох гэтэл энэ асуудлуудаас болж тэтгэвртэй орч чадахгүй байгаа иргэдэл бас байна. За нийгмийн даатгалын ерхий газраас 1995 оноос хойш архивын бичиг баримтыг захин хэлбэрт оруулж эхэлсэн. Тиймээс 30 орчим жилийн өмнө ажлын талбар дээр гарсан хүмүүст ийм асуудал үүсэхгүй. Харин 1980-аад оны архивын бичиг баримт ихээр устж үгүй болсон. Үүнд хариуцах эзэн байдгүй юм а гэдгийг нийгмийн даатгалын байцаагчид хэлж байсан юм а. Ядаж эдгээр энэ гурван барай шүүхтэр очих юм.